иргэдэд эмчилгээ үйлчилгээг илүү тав тухтай хүртээмжтэй болгох үүднээс эдгээр ажил хийгдсэн байна. За дасгийн нээлтэд эрүүл мэндийн сайдаас саран гэрэл оролцож за эмнэлгийн үйл ажиллагаатай танилцлаа. Мөн шаардлагатай зарим тоног төхөөрөмжүүдийг шийдвэрлэн өгөхөд анхаарахар болсон байна. За улсын 20 дугаар төвлөрсөн гемодиализ эмчилгээний хэсэг харвалтын зүрхний шигдээс нэгч суцсан татварх оншилгоо эмчилгээний тасгаар шинжилэн засварлаж ашиглалтанд орлоо. За тус хэсгүүд шинжлэгдсэнээр ард иргэдэд энэ төрлийн эмнэлгийн тусламж үйлчлэгийн их хүртээмж нэмэгдэж байгааг албаныхан онцолж байна. За тухайлбалаг гемодиализ 2 аппаратаар бөөрийн архаг болон цочмог дутагдалтай өвчтөнд шаардлагатай тусламж үйлчлэгийг үзүүлдэг гэжээ. За энэ нь хүлээгдлэгтэй байсныг өвчтнүүд хэлж байлаа. За харин өнөөдөр 8 аппаратанд энэ төрлийн онцтой өвчтнүүдийг зэрэг авах боломж бүрдчихэ. За мөн харвалтын нэгжийг шинжилэн засварлаж 8 орто болгосон бол за зүрхний шигдээс энэ тасагт бүх аппарат хэрэгслэр иж бүрэн тоноглогдсон 5 орыг ашиглах боломжтой болжээ. А энэ зохион байгуулагдсан 5 ор бол зүрхний шигдээсээр өвчсөн өвчтөнд үзүүлэх тусламж үйлчилгээг одоо хангаж ажиллах. А энэ хажуу талд бол зүрхний ангиографийн шинжилгээний өрөө байж байгаа. За энэ 5 ор бол иж бүрэн хангагдсан өвчтний одоо амин үзүүлэлтүүдийг хянах, артерийн даралт, судасны цохилт, зүрхний ритмийн алдагдал, амьсгалын систем энэ одоо 24 цагийн турш тасралтгүй энд байх хугацаанд нь бүхэл үеүүдэд бол үйл ажиллагааг бүрэн найдвартай хэмжих юм хяналтын систем байгаа. Түүний гадна бол эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлэхэд бусад багаж хэрэгслүүд бүх юмнууд байгаа. А өвчтний одоо эрсдэл учирсан амьсгал зогсох юм уу, зүрх сутны систем зогсох, зүрх зогсох үед үзүүлэх багаж хэрэгсэл тоног төхөөрөмжүүд бол хангагдсан. Ажиллах мэрэгчлэнүүд бол одоо дадлагсан, сургалт хийсэн бид нар бол найдвартай тусламж үйлчлэгийг үзүүлж чадна гэж итгэлтэй байгаа. Энд шаардлагатай бүх зүйлүүдийг цаашид эрүүл мэндийн яам засгийн газрынхаа төвшөнд шийдэх болно гэдгийг бас та бүхэнд энэ ташрамт хэлээдэг. Өнөөдөр их сайхан санагдж байна л да. Ер нь бас COVID-19-ийн үед бөөрийн дутагдлын асуудлаас гарч байгаа. Диализийн аппарат шаардлагатай гэдэг ийм зүйл байгаа. Тэгээ сая бас диализийнхаа тасгийг та бүхэн мань үнэхээр тийм бас өвчсөн зовсон улсуудад таатай байх орчин бүрдүүлсэн байна. За аппарат бол нэмэгдүүлэх шаардлагатай нь харагдлаа. Үүнийг бид бол шуурхаа шийдвэрлэнэ. Тэгээд өнөөдөр ингээд зөрөг судас харуултын тасаг нэгжүүд маань ингээд бэлэн байдлаа хангасан байгаад маш их баярлж байна. Амжилт хүсье. За улсын 20 дугаар төвэмлэгт шаардлагатай зарим тоног төхөөрөмжийг ойрын хугацаанд шийдвэрлэж өгөхийг эрүүл мэндийн сайд саран гэрэл онцоллоо. Коронавирусын цар тахлын үед эмнэлгүүд хүчин чадлаа сайжруулж нөөц болцоогоо дайчилан зохион байгуулалт хийж байгааг салбарын сайд онцолж байна. За мөн халдварын тохиолдол нэмэгдсэн ч томоохон эмнэлгүүд бүгд бэлэн байдалд ажиллаж байна. Манай 2 дугаар эмнэлэг маань харуултын нэгж гэж байгаагүй. За дээрэс бас энэ шигдээсэн хэсэг гэж бас байгаагүй. За энэ үндэсний онцлогын төв ашиглалтанд орсноор ангиографийн тасыг нэгдэж за энэ хажууд зүрхний шигдээс харуултын хэсэг маань ингэж дагаж үүсгэн байгуулагдаж байгаа гэсэн. Коронавирусын халдвар цөөр өвчтэй ялангуяа бөөрийн дутагдалтай зүрх судасны өвчтэй хүмүүс бол илүү өвчлөх магадлал өндөр байдаг. За тэр бас нөхцөл болцоог бас давхар бүрдүүлж